Ууш хөгийн үлгэр тоглох гэж шоломсон тоглох гэж голөгцөн юм шүү дээ. Эдгээр шоломс тогтоох гэгүй шүү дээ. Яа. Сайхан Монгол эмэгтэй дүрд. Болох юм уу? Эн чи өөрөө Монгол шүү дээ. Монголыг Монгол тоглоно гэж юу яриа. Эх заалаа. Бид нар шүү дээ. Энэ киноны голт үүтгээд тоглоно. Би тань сайн ажлын чи болон доо. Бид шившиг болон доо. За. Зоола. Яа талигч ээжийн дэлийн өмсөд. What? Нуур амын бодгочихгүй ингэ зайхан хой аа. Тэгээд ямаа мамаа алуулах юм шиг энэ ямаа. Сайн хой хой хой. За тэгээд ади хор чи чадна чадна. Яа. Зөв нэг л биштэй нуур гаж болоод явлаа. Тархны нүхэн толгоо хийчихэ байж байгаа би. Эгүү дээ. Уудах юм уу? За гай. Дайм го тэр хоо. Та тааш тэ нөгөө үлцэн үхэр тэр гэж болоо. Би хол яа. Би ер нь хол. Би хол энэ дээр тэгвэл яа. Настай шууд дараа загнах хой дээ. Бид нар загнахаас алуулсан дээр байдгийн штэ. За. Яа, би үл хэдэд уулын цаал байж яа. Таа, би хоцроо чи. Тэр дуван. Тэнд тоглоно гэлээ яа. Энэ болохгүй. Би энэ хол байя. Шу. Таа, энэ болоод. Яа, өөр зэрэг мартаа. Хатэж минь мянга тум насрах болтгой. Бат энэ бос. Босхны шором чи. Өдий зэрэгт амдирч байгаа хин хүч болтов. Наачаа яах вэ? Яах вэ? Гоштой. Юу нэг тө үзэл борцноор болсон. Болцоо одоо найрыг сагна дахиад нэг үзэл. Юу аим. Хатэж минь. Минь том наслах болох. Баг баг. Босгоны шаромч. Өдий зэрэгт амдэрч байгаа. Шинэ их хүч өшөөд. Юуны жилтний үнийг угаар гоё. Тэр зөндөө. Манай камер гүцээ айгүй гоё үзэн шүү дээ. Одоо энэ өндөр дээрээс өш өөрийгөө хол болчоод ингээ харж байгаа гэдэг тийм ээ. Чи ч хол бол боломж шүү дээ. Болцоо. Болцоо. Одоо гарай. За зүйл гарай. За. Тэр тайлх. Зүрх тайлх. Аа, бай тайлсан. Тайлхгүйгүй тайлаа. Тайлхгүйгүй. Яах гээд байгаа юм бэ? Тайлч чи. Тайлхгүйгүй байгаа юм та нар яах гээд байгаа юм бэ? Тайлчих. Тайлхгүйгүй дээ. Наригч тэр чинь. Тайлч. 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 Тайлхгүй. Бичгэн байхгүй. Зүгээр зүгээр. Тайлч. Зүгээр тайлч. Тайлч. Ингэж болох юм яа. Сөө толон сая яач юм шиг. Барууч. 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 Чаша арач. Ха? Юу гараад байгаа юм бэ? Чаша арач. Та минь тавч. Тэр нэг бүр инүүгээр богнох юм уу? Тэгэл энэ өгцгөрийн гатар зохиогоод явж идэж шүү.
За. Йой. Одоо хоёлаа биш юм кинонод дээрээ зүгээр байна шүү. Йой. Хоёул зүгээр байна. Айгу амархан заяо. Энэ кинонд зөв чифтийн би үед амар хайрдаг юмсахгүй ойлгож байна. Би ч юм хайргүй юу? Хэрнээс юм шти кинонд ирж шти. Зүр кинонд ирж заяо. Одоо чиний тавд кинонд ирж заяо. Чифтийн би үед айгу хайртай. Хамгийн төгсгөлийн хэсгийн чифтийн одоо бэлдэн заяо. Тэгээ би хараад хамгийн сүүлд төгсгөлтэн заяо. Нөхгүй хайрын дөрвөн мөрт хэлээл. Тэгэл чам руу нөхгүй хайрын харцаар харан заяо. Тэгвэл чи над руу хайрын харцаар хараад. Би хайрын харцаар харчихдаг. Яах вэ? Үгүй чаднаа. Зулаа чи ийм сайхан юм гэдэг. Чи зүгээр л ингээд өрөөрөө л байхад гоё заяо. Санаа зовлохгүй заяо. За би ч энэ үгийг хэлэн заяо. Чи дуусаа. Би дуугаа суучих. Гүй хараа шүү. Надруу хараарай заяо. Би ч юм тийм үг хэлсэн шүү. Ингээд шиг нэ. 100 мянган цэцэг дотор бас зүрхэлж би ганцхан улаан сарнайг сугарлаа. Тэр сарнайг зүрхэндээ чангаа гэчийн хатгалаад мөнхийн хараа тэр сарнайг өргөлж би юусна гэсэн. Би ч юм ямар их хайртай байж. Оо сайн байна уу? За. Энэ одоо жинхэнэ үү? Эйгүй наа. Танд хэлдэг юм болохгүй юу? Яа. Энэ гоо одоо тэгээд хугаалаа явсан байна. За. Энэ чиг гоо дүнхээ үү? Муу зүйтэй юм шиг. Яг ярил гэж чи тэгээд тодорхой юм болохгүй юу? Ойлгомжгүй. Хаан алдахгүй. За, сайн байна сайн уу? Оо айдаг. Аяа чи. Я зург авчихсан уу? Яг юмаг гэдэг гэж. Йоо, зург авчихсан дараад ирлээ гэж боддоо. Яа, энэ хэлмээр л байна. Өнөө гатаар чи хүн ирсэн. Зург авчих ингээд. Яа. Мобайл нь яаж байгаа бэ? Яа, бац юм таалаг чинь. Аа. Гошоо мэд таарай ийцэн юм уу? Таслаа ийцэн юм уу? Яас ийм удаан нэг удаа ийцэн. Юунд дэр гагаад тасаад ийм бэ? Бодо бод хоёр бол цаашаа чи цаашаа та юу чи шалтай түр ичдэг юм уу чи юу хөгн мөгн шиг юу өмсгч байл чи та бод дараа тийм байгаа манай нохо лайшаа харал шин салдал гаслаад байсан юм а энийг харсан байл бодлоо энийг